Эрдэнэс тавталгын хувьцаат компани 3.5 сая хувьцаа эзэмшигчдээ 208 тэрбум төгрөгийн ногдол ашиг тарахаар улснаа мэдгэлээ. За дэлхийн зах зээл дээр нүүрсний үн буурснаас энэхүү нэгж хувьцаанд олгож байгаа мөнгөнд буурсан байна. За мэдээллийг эдийн засгийн болонд сэтгүүлч уянга дэлгэрүүлэн хүргэнэ. Баярлалаа мэндийг хүргэе. За тэгэхээр Эрдэнэс тавталгын хувьцаат компани 2025 оны цэвэр ашигын дүнгээсээ за тодорхой хэмжээний ногдол ашиг хүртээхээр босноо бол мэдээлсэн. За ингэхдээ ногдол ашигт нийтдээ 786.6 тэрбум төгрөгийг төсөлж байгаа. За үүнээс яг 3.5 сая иргэнд ногдож байгаа Мянгалойр гэж нэрлэгддэг Эрдэнэс тавталгын хувьцаатай иргэдэд ногдох ашигт нийтдээ 208.5 тэрбум төгрөгийг төсөлсөн. За энийг нь нэгж хувьцаанд тооцоолж үзэх юм бол 65.5 төгрөгийг бол олгоно гэсэн үг. За тэгэх юм бол Мянгалойр хувьцаатай бүтэн гэж хэлж болох ус Мянгалойр хувьцаатай иргэний хувьд татвараас судгуулаад 63.242 төгрөгийг бол авна гэсэн үг. За энэ журмын хүрээнд бол 2026 оны 4 сарын 30-ны дотор бол багтаан энэ хувьцаа эзэмшигчид ногдол ашигыг нь олгоно гэсэн ийм шийдвэр бол гарсан байгаа. Ногдол ашигтай холбоотойгоор санхүүгийн зохицуулах хорооноос хөрөнгийн мэргэжил бүртгэлтэй нээлттэй хувьцаат компаниудын хувьд за ногдол ашигаа бол жилдээ 2 удаа хувааж олгох боломжтой болсон ийм журмын өөрчлөлт оруулсан. За ялангуяа жижиг хувьцаа эзэмшигчдийн эрх ашиг хамгаалах хүрээнд ногдол ашиг тараах одоо шийдвэр гарсан ч тараахгүй байх ч юм уу ийм одоо зөрчлүүд буюу одоо ялангуяа жижиг хувьцаа эзэмшигчдийн эрх ашигыг хохироосон юм үйлдэлүүд бас гарах одоо ганц нэг тохиолдол байсан гэсэн. Тэгэхээр санхүүгийн зохицуулах хорооны зүгээс бол энэ хөрөнгөний зах зээлийн хөгжлийг дэмжих за ялангуяа хувьцааны хөрөнгө оруулалтаар одоо хүртэж байгаа өгөөжийг бас нэмэгдүүлэх, илүү тодорхой болох мэдээллийн тод байдлыг нэмэгдүүлэх хүрээнд за мэдээж жижиг хувьцаа эзэмшигчдийн эрх ашигыг хамгаалах хүрээнд бол энэ ногдол ашиг хувирлагтай холбоотой журмыг бол баталсан. За ингэхдээ зөвхөн жилд 1 удаа биш, за жилд 2 удаа бас хувирлах юм боломжтой байхаар зохицуулсан байгаа даа. За ингэснээр бол одоо яг энэ өгөөж хүртэж байгаа буюу ногдол ашиг авж байгаа хувьцаа эзэмшигчдийн хувьд хөрөнгө оруулагчдын хувьд бол илүү их өгөөж нэмэгдэнэ гэж харж байгаа нь юм. Харин яг энэ санхүүгийн зохицуулах хорооны гаргаж байгаа шийдвэр бол Эрдэнэс тавталгын хувьцаат компани яг энэ ногдол ашигт бол хамаарахгүй гэсэн үг. Яагаад гэхээр Эрдэнэс тавталгын хувьцаат компани өөрөө одоо хаалттай хувьцаат компани юм а. Энэ компаниг бол сүүлийн одоо 5-аас 10 жилийн хугацаанд нээлттэй хувьцаат компани болох нь зүйтэй, хөрөнгөний мэргэжлэр гаргах нь зүйтэй. За ингээд хувьцааг нь илүү амьд болох ёстой гэдэг дээр бол эдийн засгч, санхүүжил, шинжээчдийн зүгээс хэллэгдэж гисэн. Одоо болтол яг энэ Эрдэнэс тавталгын хувьцаат компаниг бол нээлттэй хувьцаат компани болгож чадаагүй байгаа юм а. Эрдэнэс тавталгын хувьцаат компани өмнөх жилүүд дээр нь хэр одоо орлоготой, ашигтай ажиллаж байсан бэ? Хэдийн хэмжээний одоо ногдол ашиг бас иргэдэд хүртээж байсан бэ гэдэг мэдээллийг та бүхэнд сүүлийн 3 жилээр харуулж байна. 2023 онд гэхэд нийтдээ нэгж хувьцаанд бол 266 төгрөгийн ногдол ашиг бол олгож байсан. Харин 2024 онд энэ тоонд 326.5 төгрөг буюу одоо өмнөх жилүүдээс хамгийн өндөр дүнтэй ногдол ашиг тарааж байсан он жил болсон. За нэгсэндээ нүүрсний орлого бол өндөр байсан гэсэн үг. Харин 2025 онд 65.55 буюу одоо өмнөх 2 жилээс 2-оос 3 дахин буурсан дүнгээр ногдол ашиг тараахаар болж байгаа нь юм. За цэвэр ашигын хэмжээ нь бол 1.1 их 80 төгрөг болсон байгаа. За ингээд нүүрс борлуулсан борлуулалтын тоо мэдээллийг та бүхэн харж байна. 2025 онд өмнөх оноос 2 сая орчим тонноор бол яг энэ нүүрсний борлуулалт нь буурчихсан байгаа. Эрдэнэс тавталгын хувьцаат компани яг энэ одоо орлого, ашиг мөн дээрээс нь борлуулалт буурах гол суурь нь бол яг энэ одоо нүүрсний үнийн бууралт юм а. За ингээд 2025 онд жишээлбэл Монгол улс яг энэ гадаад худалдааны бараа эргэлтийн хувьд бол 4.4 тэрбум Америк долларын ашигтай гарсан. Экспортын дүн бол илүү ашигтай байсан гэсэн үг. Гэхдээ энэ дунд нүүрсний экспорт бол буурсан дүн харагдаж байгаа. Жишээлх юм бол өмнөх оны мөн үетэй харьцуулахад 2.9 тэрбум Америк доллараар нүүрсний экспортын дүн мэдээлэл буурчихсан байгаа. Энэ нь өнөөх хилээд байгаа дэлхийн зах зээл дээрх нүүрсний үн буурсантай шууд холбоотой гэж хэлж болно. Жишээлх юм бол 2024 онд гэхэд тонн нүүрсийг 103 Америк доллараар бол дунджаар худалдаалж байсан бол 2025 онд 64-өөс 80 Америк доллараар худалдаалсан байгаа. Тэгэхээр дэлхийн зах зээл дээрх нүүрсний үнийн энэ бууралт болоод за нөгөө талдаа бас эрэлт нийлүүлэлт, за тээвэрлэлтийн асуудал гээд олон асуудлууд байгаа учраас цаашдаа зөвхөн Эрдэнэс тавталгын хувьцаат компани гэлтгүүгээр Монгол улсын хэмжээнээс нүүрсний экспортоос улиргаан бүтээгдэхүүнээс гол экспортын орлогоо бүрдүүлдэг улсын хувьд бол яг энэ чиглэлд хит өөдрөг үзлээ эргээд одоо хумж за дахиад
одоо төсвийн үргэлжлэн зардлуудаа ирэмблэх гэх мэтчлэн дараагийн арга хэмжээг авах нь нэн чухлаа гэдгийг бас эндээс харж болох юм а. Мэдээлэл хүргэлээ.